Баяр сайхан гишүүн, их зөв асуудал өнцөө. Тэгээ бид нар ингээд сонсоод нэг хариулсан болоод орхимооргүй байна аа их хурлын дараа. Их хурлаас энэ бол тогтоол гаргаж энэ малчит руу чиглэсэн тэр дундаа энэ залуу малчтыг дэмжсэн юм засгийн газрын хөтөлбөр гаргаж санхүүжилттэй нүгэн шийдэж ямаар байгаа юм аа. За яг баяр сайхан гишүүн бол дөрвөн асуулт асуусан байгаа. Нэгдүгüүрт нэг малчит руу та нар яг юу хийсэн бэ гэж. За хоёр үед бол бид нар сая нийгмийн даатгалын багц хуулийн хүрээнд нэг малчтын нийгмийн даатгалын 50% төрөөс татдаг болсон. За энэ бол сайн. Иннэс өөр бол одоо ингээм байхгүй байхгүй юу. Тэгэхээр энэ хөтөлбөр гаргаад ингээд засгийн газар яам болгон үүрэг хариуцлага хүлээгээ явуучих юм бол хөдөөчхөө яам зөвхөн алжуулалтынхаа асуудлыг эрүүл мэндийн яам залуу малчтын нийгмийн даатгалын асуудлыг шийдэе явдаг. За харилцан холбооны яам гэхэд энэ өөрөө холбоо харилцан холбооны сүлжээг одоо орон нутагт бий болгох төр онцгой анхаарал хандуулах шаардлагатай байгаа юм аа. Одоогийн нийгэм бол энэ тэр дундаа залуучуудын сошиал орчинд их одоо орж мэдээлэл авах ийм хандлага бол асар их байна. Гэтэл одоо харилцан холбооны яам болохдоо зэрэг Улаанбаатар хотод бидний нэгэд өгдөг. Яг л хандуулах хэрэгтэй байна. За барилга отоогоолтын яам гэхэд энэ хөдөө энэ отор нүүдэл ихтэй болсонтой холбогдуулаад энэ одоо явуулын тим одоо байр зөөврийн эн дээр нь одоо бас ингээд нэг санхүүгийн хөнгөлөлттэй зээлийн дэмжлэг үзүүлдэг гэдээ яам болгон өөрсдөө одоо боловсруулын яам гэхэд нь хүүхдүүдийн дотор байрны асуудлыг гихмичлэнгээр одоо бүгд нэг үүрэг хүлээгээд шийдээд хөтөлбөр болгоод томоохон санхүүжилт хийгээд явах юм бол энэ залуу малчтыг дэмжигдэл дээр нэг тодорхой акт дэвшил гарнаа гэж ингэж хараад байгаа юм аа. За хоёрт нь энэ орон нутгийн одоо үйлдвэрүүдийг дэмжих чиглэлээр сая ерөнхий сайд очиод өөр хангаад одоо бахны үйлдвэр бүх төрлийн үйлдвэр байна. Бүгдээрийн дэмжинэ гэсэн. Энэ тал дээр одоо жишээлх юм бол өөр хангаа бахны үйлдвэр Ирантай 200,000 богийн одоо гэрээ хийгээ явж байна л та. Гэтэл яг гарах гээд ирэхдээ зэрэг ингээд хил гал дээр нөгөө бүрдүүлт хийдэг компаниуд нь заавал энд ирж тэр өөр хангаа зойронд байгаа махыг энд авчир зойронд хийсний дараа дээж аваад ингэж гаргана гээд бөө хар гацаа төгжөө болоод байна. Яд чи нэг энийг юм удаа нэг ингээд гацаагүй явдаг ийм юм руу шилжмээр байна. Энд дээр та нарыг анхаарач. Дараагийн асуудал нь сая гүшүүдийн хэлж байгаа ноос аль шиний урамшуул. Энийг одоо юу гэж сүулт нь заавал нэг ингээд нэг эсэргүүцэл тэмцэл жагсаалт цуглаан болгож малчтаар баахын эсэргүүцэл болгосны дараа нэг өгдөг ийм жил болгоно нэг ийм жишээ хандлага руу яваад байгаа юм. Тэгээ энийг одоо болоод батлагдсан мөнгөнд байгаа юм чи тэр үг дуугүй өгмөр нь шүү дээ. Яаралтай. Тэг хаан шалгалтын одоо залуу ярьж байна л та. Заахан ярилах. За хангагийн болорч л үнсэд. За махны экспорт энэ. За Гамбол гишүүний асуулт хариулъя. Бас ингэж одоо их хурл дээр энэ асуултганд яриад асуултанд хариулт өнгөрдөг биш хөтөлбөр гаргаж ажиллая гэж байна. Сая залуу малчтын чуулган өнгөрсөн 7 оноо зохион байгуулагдсан. Эндээс бол залуу малчтад энэ мал аж ахуйд тулгумж байгаа асуудлыг шийдвэрлэх 10 одоо хөтөлбөр бүхий тийм ажлыг бол төлөвлөд ажиллаж байна гэдэг бас хэлье. За өвөр сая ерөнхий сайд өвөр ханга аймагт ажилласан. Энэ үеэрээ бол өвөр ханга махны үйлдвэрийг одоо бас сайн ажиллаж байгааг нь харсан. Ялангуяа өвөр ханга махны үйлдвэрийг бол анх Гамбол гишүүн өвөр хангаан дарга аймаг дарга байхдаа бас манай яаман санал болгож яаж яамнаас тодорхой дэмжлэг аваад энэ үйлдвэрийг анх байгуулж ажилласан өнөөдөр амжилттай ажиллаж байгаа. Ер нь тэгэд эзэн нь менежер нь одоо зөв хүн байгаад байвал төрийн одоо буюу одоо орон нутгийн өмчт гадарч гисэн үйлдвэрч гисэн ингэ амжилттай ажиллаж болдгийг энэ өвөр хангаан энэ махны үйлдвэр харуулж байгаа юм л да. Тэгээ хажуудаа арь ширний үйлдвэртээ ингээд консорциум болоод ажилладаг. Ирантай 150-200 богийн одоо гэрээ хийгээд ажиллаж байна. А энэний дээж авах одоо гадагшаа гарах асуудал дээр бол манай яамд наашаа авчир мавчир гэсэн тийм үндэл байхгүй шүү. Тийм огт байхгүй гэдэг бас хэлье. А тэр
гайлын хажууд нөгөө хууч мэрэгжлийн хяналтаас хөлийн хөрөөсөөр тодорхой хариулт өгөөд гайл руу нэг мэрэгжлийн хяналтынхан очисон тэдгээр л тийм асуудал явсан байх. А тэрс яамны зүгээс бол одоо тийм хүн аль болохоор хүн төрөлхөө үйлчлэгсэн одоо тийм чиглэлээр ажиллаж байгаа үйлчлэг чиглэлээр ажиллаж байгаа гэдэг бас хэлийа энэ махны болон ашрын үйлдвэр одоо амжилттай ажиллаж байгаа үйлдвэр дээр 6% хөтэй зээлийг бол бас ингээд зээлийн батлан даалтын сангаар одоо 60 хүртэл хуваар одоо батлан даалтыг гаргаад одоо хангаад ингээд зээл өгөх боломжтой энэ чиглэлээр ажиллана гэдэг бас хэлийа. За яг ноос аршир одоо буудаан урамшуу бол гээл ингээд олон урамшуу байна. Энд маш нарийн тавьчихад зарим нь илүүдээ зарим нь дутх бодлол яг амьдрал дээр байдаг юм а хэрэгжлэн дээр. Тэгээд ер нь багцаар нь тавьж байгаа. Гэхдээ мэдээж бид нар бол одоо өгжээс урамшуулдаа өгнө. А гэхдээ бас энэ дээр бас зарим нэг урамшуу бол засгийн газрын тогтоолгаараа сүүн дээр одоо 500 төгрөгийн 1000 болохоор ингэж гарсан байгаа гэдэг бас хэлийа. Өшөө нарийн мэдээллийг манай ажлаас хариулчих. Ажлаас хэн хариулах вэ? За, очих юм бол шин тодруулчихсан үү юм. За, ер нь бол яг хөө тэр ноос аршилны урамшууллыг бол өгч хэрэгтэй. Бид нар өнгөрсөн жил гэсэн ярьж байгаа л мөнгөний хангалттай тавьж өгсөн шүү дээ. Тэгээ сая хял шалгалтынхаа одоо мэрэгжлийн хяналтаараа танаа дээр хял шалгалт өгсөн. Тэр Ав Бакар гишүүний хэлж байгаагаар нөгөө махны үйлдвэрүүдийг зөвшөөрөх асуудлыг одоо яарвчлаар байна шүү дээ. Одоо сүүлийн 2-3 жил нэг ч үйлдвэр дээр гацаа одоо зөвшөөрөл гарсангүй шүү дээ. Гэтэл таав нь одоо бид нар өөрсдөө шийддэг болох гэж байгаа юм яриа суугаад их наа чи үлгэрээ авах гэж байгаа газар нь өөрсдөө стандарт шаардлага тавьж ямар үйлдвэрээр бэлтгэхийг шийддэг шүү дээ. Хятадууд өөрсдөө ирж энд байгаа үйлдвэрүүдэд бэлтж материалыг явуулж тэр хятадын талыг авчрахтал тэр л анхаарах хэрэгтэй байхгүй юу? Хятадын тэр хил 20 цэрийнхэн гайлынхныг Монголд яаралтай авчраад байх нь чухал. Тэрэс энд одоо та нар бол тэгж олон юм ярил хизээч бүтэхгүй. Тэгээ энэ дээр бол та нар сайд ус онцгой анхаарал хандуулж байна. Гадаадад экспорт гарах зөвшөөрөлтөө олон ажхуй нэгжүүд бий болох юм бол өрсөлдөд гарна. Одоо бол хэдхэн хятадын компаниуд л байна шүү дээ нарийн. За 82. Хариулна. Ажлын хэсэг. Аа гамболт гүшүүний асуулт нэрлэв. За сая энэ махны үйлдвэр нэмэгдүүлэх гэж яг таны хэлж байгаа зөвлөлт байна уу? Яг импортлогч орно өөрсдөө нэг шаардлага тавьдаг. Яг энийхээ дагуу нөгөө бүртгэлтэй бүртгүүлээд экспертүүд нь хурж ирж үзээд тэгээд тэндээ болохоор нөгөө нэг яг шаардлага хангасан үйлдвэрүүдийг бол бүртгэж авдаг. Сая нийтдээ бол одоо бид нэр 13 үйлдвэрийг сая энэ жил дээр бол явуулсан. Тэр 248 49 дугаар журмынхан дагуу нэлээд олон тийм асуунчуд байдаг. Энийхэн дагуу нэлээд олон тийм сурвалтуудыг хийсэн. Бас нэг олон улсын байгууллага бол буюу IFC гэдэг байгууллагатай хамтраад бүх энэ юунуудын махны боловсруулах үйлдвэрүүдийг бүгдийг цуглуулж хагаад за яг энэ асуунчуд нь яг энэ дээр нь ингэж хийн шүү гэсэн байдлаар бүгдэнд нь зөвлөн зөвлөгөө өг сурвалтуудыг бол хийж явсан. Сая энэ 3 дахь өдөр болохоор Болгон аймгийн хотгонд өндөр сум дээр яг анхны ийм цахим шалгалтуудыг хийсэн.